Би бол Чагварлан бууд гэдэг хүн байна. Өмнөгөө аймгийн 70 зоотой хотод одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Би бол ер нь урд өмнө 90 оноос эхлээд энэ хувийн хөвшил өхөө үйл ажиллагааг авч ингэж эхэлсэн. Тэр үедээс анхны хөрөнгөтэн гараад ирдэг капиталист гэдэг юм аймаар их дайсан гэж хүн болгоны толгойд байсан. Тэгээл одоо ерөөсө тэр чинь их хүнд их шахалттай хавжилттай сөрхөл байсан. Тэр үед л байсан. Тэрнээс хойш бол яг хувийн хавшил бол гол дэрэлтэ ороод ирэхээр бол бэрхшээл бол нэг юу ах вэ? Тэрнийх их бэрхшээл гэж юм байна. Тэгээ гол нь бол манайхаа өхөр ямаана ажих вэ? Одоо эрхэл явуулж байгаа. За манайх бол сүү бүтээгдэхүүн үйлдвэрлэхтэй тараг, займэг ариутгсан сүү гэсэн юм үндсэн гурван бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. А зүгээр явцын тунд бол бид нар үйл ажиллагаагаа яаж явуулах уу, зах зээлийн нийгэмд ямар үйл ажиллагаа явуулах уу гэдэг талдаар бол мэдээ харанхуй байсан. Тэгээ говийн санаачлага энэ байгууллагатайгаа холбогдож ажилласнаар бид нар чи бизнес гэдэг юм юу вэ гэдэг, бизнесийг яаж эрхлээ явуулдгийг, тэрүүн дээрээ яаж тооцоогоо нарийн болгодгийг, энэ бүх юм чинь бид нар одоо энэ говийн санаачлагаасаа сурсан. Тийм одоо харанхуй байж байгаад гэнэтх одоо ингээд зах зээлийн нийгэм цочмог шилжсэн энэ шижилтийн үед бол бид нар асар их юм хэлж өгсөн их сайхан байгууллага. Тэгээд энд бол бид их баяртай байдаг.